Ясно.
Яачс хой хот бич тий. Энэ ара мессеж ирж байна ара. Ойло уншо. Болох юм уу? А яа тий минес дэр юм чтэй. Йоо гэнэ ажлын чи гадаа хүлээж байна хамт хоол идэг гинөө. Хи. Мэд гин хи юм бол. Чи дугаарыг таньдаг. Би өстө мэдхгүй дугаар авах чинь. Аа. Тэж ба хэчээд би уурд болоогүй шүү дээ чи яах гэдэг юм бэ? Юу юу хажуунаас эрэгтэй хүн бичиж байгаа юм шиг гатгаад байх чи. Хинбэ мэмэ гэдэг тий мессеж бичи заяо. Араа тий. Яс хариулсан уу? Хариулж дий. Хинбэ гинэ. Хошин. Апа яах вэ? Одоо ингэ. Одоо байж. Үнээр. Ингэ. Би яага сандраад байна яа. Юу хийвэ? Одоо буудалд байна үнсэлцгий гэж чи. Тэгээ сандраад байна. Шаал худлаас өсөж чи. Чи мэдэн шиг хинэр надаа буудлаар явдаг ямар юм бэ? Тийш үү. Яг уу яг уу хаяг уу. Үнсэлтэй байх хэрэгтэй байхгүй юу? Ямар ч нэр бичээд хэрэггүй заа. Энд чи ийм байхгүй юу? Миний нууц замраг над руу мессеж бичиж штэ. Хариуд нь би хивэ гэж чи. Тэр энэ хоёрын хооронд ямар нэг асуудал үүсээд би ууралцсан байгаад тэгээд нууц замраг ингэ хинбэ ууранда тэгчихэж болно ш. Уурч гараг байгаа. Өө яг. Яг үнэ. Ямар аймар мэтрэгчтэй байна аа? Ийм юм тохиолдсон юм уу? Юу гэж чи? Аймар. Ой, хариу ирчээ. За юу гинвэ? Уур чин гараагүй байгаа мó. О юу аа энэ вэ? Аа чи ирдэв үү шүү? Аа чи яг харсан юм уу чи? Хараагүй дээ. Би уурд болоогүй л юм шүү дээ. Байж л наатай л байж. Би задарч үзээ. За юу ирэхдээ бол уурд нь шүү дээ. За юу өгшөө. Задгаатай. Ямар? Яг уу? Яг уу? Сарааш байж байж. Яг юу? Яг юу? Ингээд л бодлоор үсэлцэгч юм. Үгүй ээ, наадчихгүй шигтэй. Үтэн аваад эргэтэй хүн байна гэдгээ мэдээ, тэ? Яг үн, яг үн. За, жоохон айцгаа ийнэ яа. Яг юу? Ой, ой, энэ эргэтэй хүн байна шүү. Хүрчээ. Хэлсэн шүү дээ би. Энэ хараа хоолдо гахаж засаж байгаа юм аа. Гинэ. Ямар зөв юм байна аа? Өө чи өө онлоо залгаад наруу залуу байна уу асуугаад байгаа. Тэгээ цай онлоо залгая. Энэ яг байхгүй гараа явцлаа л та. Оно. Ой. Хамгийн гол садар жолгүй шүү. Тийш шүү. Энэ надруу залгаад нэг шиг яах юм бэ? Үе. Үе. Надруу залгаад нэг шиг. Үе. Яатис. Аваад буудлаа нүслэе гэж. Ээ юу ч тийч дээ. Юу яач? Аваад надад толгойг байхгүй гэж яг ямаа асуух. Гарь. Бай гай гай. Ой. Оно. Чи Бано, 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 чи. Мо, мо, яса. Чи нарын сонгоод би ярэти та. Алга байна. О чи хаанаа гэв үү? О би батаа бит ойн авдгур сэлгий ажиллах бааз тоод идэхгүй байж. Гэтлэт, гэтлэт, гэтлэт. Ой, нарын сонгоод наа чарч би ярэти та. Алга байна. Төрөөхөн орж ирээд бараа маань өгс байхгүй гараа явцсагс чинь. Ийе ашгүй би энэ хорд нэг юм амжуулдаг гинэ. Юу? Юу амжуулах юм чи? Би ажиж битгий. О чи байх харагдах юм бол ана байлгаж байгаа юм идүү. За, за би одоо очтоо. Гоё урлаш. Яса. Юу чи? Өөртөө зараас бараагийн гар хоёр удаа гарч ирэх намаасаа. Дээр юм зогсооч. Бана чисээ. Уанц я буруу ярьчихгүй. Буудалд байна үнсэлцээ гэж үчи. Би балаагаад байна. За за за. Шал димэж тоолч юу? Зүгээрээ. Зүгээрээ. Одоо орж ирээд хэрэв хардлаа уурлах юм бол уучлаарай бид нар битсэн юм аа гэж би хэлчих заяа юу. Би найз гэж хэлж хэлсэн шүү заяа. Зүгээр тач буу. Оо чи нааш та нар суугаа. Чи нааш та. Аа. Та чи хэзээ орж ирв аа? Чаас айхтар үхэн бэ? Яасан бэ? Энэ утсан чинь мессеж дээ. Надад байсан чиний утсанд энэ хараа. Уур чин гараагүй байгаа юу гэж энэ хэлээ. Тэгсэн. Тэгсэн. За тэгээ. Бид нар бүгдээрээ нийлээд чамаар тоглосын. Чи яг юу яриад байгаа бэ? Энэ утсан чинь уур чин гараг байгаа гэдэг эргэж төвөөс мессеж ирлээ. Энэ юу яриад байгаа болоо? Үй. Мэдгүй юу яриад. Чи ой мессеж ирсэн байна. Энэ хиний дугаар вэ гэж би чамаас асуусан. Үй ээ нөө тоглосын гэдгийг хэлээ чи. Юу тоглоо? Үй. Сайн бид хөрөө хаалт ичээд аваад. Ээ. Би энэ урагта ярьсан байхгүй юу? Юу яриад батараад байгаа юм бэ? Чи байхгүй байсан шүү дээ. Аа чи сайн бид хөрөөг орж ирсэн дараа орж ирчихээл бараа яа байхгүй нь яана би баригдаа гэсэн төрөө. Юу? Юу яриад байгаа юм бэ? Би ястай юмш бодож байгаа юм шүү дээ. Одоо бид нар тоглохгүй байна чи. Хилэлдэ. Ёо юунд гутрах гээд байгаа юм бэ ёо ядрагаа дээ. Маша бай. Үгүй ээ үгүй шүү дээ. Баггүй. Бараа бид нар явж шинэ утас сая мессеж ирэхгүй эхтэй үнэс. Хэл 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 хий. Хам тавьчихсан. За чи хараа. Ястай өгөхгүй баг. Чи өчигдөр ороо 8 цагийн үед ороо ихгүүр үлдэхгүй үлээг ингээд дайлгнаа зогчихсон биз дээ. Эй нар сулгу. Би наад наад. Хүүч. Дайлгнаа даах байхгүй хоёлаа дэлгүүрээс би гадаа чамаа хүлээчихсэн биз дээ. Оо тий би хүүхдээ бидэг авчихсан чи дугаа ийшээ зогсчихээ да. За юу. Эн хин бэ? Бид хийлээ тоглосон. За, за тэгвэл чи өгөөч чадахгүй шүү. Уур дэндээ чи 3 галын үүднээс 0.50 гэсэн лант цогоо яваа үстэй үү. Ой, наа чи манай хатмаавын машин. Наа чи манай аавын машин шүү. Чи нэг наа өөр юм агуул. Хитэд наа дугаа хөөж заяа юу. Юу вэ энэ? Энэ хэний машин бэ? Ой, хэний машин бэ? Ойе, гэр бүлийнхээ асуудлыг гадаагаар ярьж, хэр үлийн бузар туслаа. Биш тийм наш. Вэ, тоглосон гэдэг очичих юм сони. Бараа дэрээ ирсэн юм бас. Ой, ой шүү. Одоо ана цогсоо хитрээ хартаа. Яа ра байдараа. Яасан бэ? Та бүр тоосон гэж хэлдэг чи яа? Одоо хэлчихээс юм. Ямар муу хаач вэ? Хэлчихээс юм аа хөөе.
хогчин муу балай өгөн. Чи дугаа байж би наадгүй чи би хэлв хэлээд та чи дугаа очоод та. Ядаргаа тийм. Чи яагаад юм бэ? Угаас би өндөд тарын таньлаа шүү дээ. Тийм үстэ. Та нар миний оронд тавиад үзлээ өөрийгөө. Бата. Чи яг тийхгүй юм бэ? Чуд ямар амар сүртэй юм бэ? Угаас би ойлгоцсон. Би эдгээр тоолоод бичсэн юм аа. За миний найз. Найзтраа сүултэн проблем одоо тэрийг нь ойлгох юм байна. Ойлгоо барах чи ямар хайр. Би чи ойлгоо барах хайм биш аа. Чи очиж үзээч. Оо бараа өгөө. Найзтраа өгөө. Бату яач вэ? Ань яагаад юм амар өгөө. Ань яагаад та? Бат бэс чүтсэн юм аа. Би чиний дугаарыг мэдэн штэ. Өөр хүний дугаар байсан юм аа. Өөр байхгүй юу? Та нар ямгараас үлдсэн байхгүй. Аравдгаа сал. Шуу сал. Би шуу. Дахир. За сайн байна уу? Сайн байна даа. Захир сайн байна уу? Сайн явж ирүү та. Сайн байна уу? Өнгөсөө өнгөсөн суул та. Аа сал та. Өө сал та гэж заавал штэ. Юу болоод та? Ой. Би дөнгөсөө Францаас өнгөсөн буугаал. Кичнээ гой өндөр сэтгэлтэй бууж ирсэн. Эргээд нөгөө бараан амдрал намайг тосдоо. Яга та их нэр хүүхдэ барьцаадаад байгаа ч. Захирлаа энэ нэг балай өгч хүнтэй яваад гээд боо юм болчихсон. Чи юу вэ? Энэ харасаад эндээ сууц юм уу? Гөөгөө. Тэ юу чи юу? Өө би их нэр хоёрын нөхөр хоёрын хооронд жаруулж байгаа илжил байлаа. Чи зүгээр хараа хүнийсээ шар хүн чи зүгээр гараа бай тээ. Тэгээ тий би шар хүн. Тасарын бич бас шар хүн. Энэ юм сима энд мессеж. Утсан мессеж ирээл бич. Андуурлагдаад товч конопон дарагдчихдгийг. Үгүй ээ тэгээд. Ер нь яа тийм. Хүн бидний спич хэлвэц. Сайхан төрсөн наран солох бит хоёрын буруу юу биш аа. Ган хоёр залуутаа уул цаал биз. Учир хаал биз. Унтаж живтэй л. Юу ээ юу яриад байна. Биений үнэн яас ийсний олж чаддгүй юм. Батач хэлээ. Би яатсан байгаа. Чи наран солохтой яваад байгаа юм уу? Тийм үү? Үу. Чи тэгэл үү? Бор яриад байгаа. Тэгэхээр би мэс биччих би батах ууцсан юм аа. Тэ. Та хоёр яваад байгаа юм надад. Үе. Муу ойлгуулаад тах. Бүгдээрээ нэгэд бичихгүй юу? Бүгд тань яваад байгаа юм уу? Юу юм? Үе. Зарим таашаа. Гөө X ширээ нь олоод хилээд баяр X ба анх төөтөөр явуулж чадахгүй юу? Тэгсэн. Оо биш биш. За та хоёр баяр үргэлээ. Сайн яа. Францад ижил хөснөдгээ явахыг юу? Үе. Заавар савхнуу чи яагаад юм бэ тань? Эй, чи дугаараар мэс битсэн юм. Эний дугаар гээд байгаа байхгүй юу? Одоо шалах, залгаад үзээд байгаа. Одоогийн дугаарыг. Тийм яваа шүү дээ. Аач гач шүү дээ. Тэгээд энэ байна шүү дээ. Тийм ээ, тийм ээ. Юмний учир зүг олоож аваагаас уучлах уу? За, тэгээ. Та нарт ирээд эртний хэлчихгүй чи би яаж нарт хэлэх вэ? Эхлээ завгүй зохгүй би болдож болохгүй. Хитэд авах. Одоо нарас нар чи эргүүлээ нэг алгатай хариуг авчаа шүү дээ. За, тэгээ хийш аваа. За, уучлаа. Эвдэр эвдэр эвдэр. Үнсэл цаарай. Хараач ямар хатуу тоглолтгий. Эх жаа гэр бүл салуулъя. Хайш. Хош. Манай агаар нэг тоглоо. Уултээр үлдчихэж гүй. Бид нэг асаатай та хэдэн 10 таг хүн байна шүү. Яг юм бай яг. Батай юм хош. Захир сайн явсна тийм. Сайн явла. Маш сайн явла. Аа яа. За өнөөдөр надтай Францын олон улсын циркийн улсад ирсэн. Манай амьдтай циркийг айгүй сонирхож байна. Үзье гэсэн одоо 10 минутын дараа ирнэ. Амьдтай гарах. Яна балага тасарлаа штэ. Чи юу ч болоод аамаа гэдэг юм чи. Ирээд аа. Юу ирээд гэв. Юу ирээд гэв. Чи манай хамтдын цирк. За манайха би захилт хэлье. Би учрыг гаргаад хэлье заая. Юугаа үзүүлж хуухай байж та. Яа. Яамчгүй. За байр байранд очиж хурцлаа өмсөө бэлэн бай чи. Би захилт хэлье. Бушуухан та нар юм аа бил. Чихгүй бүгд заая хөөсгөр юм чи. Ажич. Оо юу болсон ярьж чи. Жум буруа. Жуко. А яа да. Ой. Чи надад осод сайхан кофе цайгаар дайлаад байж гүтөө. Тэгээ миний ярсэг массаж орчуулж. Одоо ч за. За. Одоо яа. Одоо юу? Одоо ороод ирсэн байна. Захирлаа. Хэд дуулахыг сайн мөн хоёр мэдээ байна. За сайнаас нэг. Циркийн засвар дууссан. Эх сайн байна. За. Жүжигчдийн өрөө тэр амьдтын жүжиг дүүшлэх болгоно гэдэг нь маш сайн. Харин тэр муу мэдээгийн туяа хэл. Ой, би яач хэлгий чи өөрөө хэлэхгүй юм би айгаад байна. Ядаж хальтай байж л та. Юу болоод байгаа юм бэ? Захирлаа хамгийн гол нь та 50 байгаараа заяа. Би 50 байж л. Таныг байхгүй их юм болсоо захирлаа. Ингэхгүй юу та? Нөгөө бархуугийн илэн байж штэ. Хей, нөгөө хар цилиндр малгай дотроос гаргаад ирдэг цагаан туулаа байж штэ. Тэр ястаа хөрхиж. Манай циркийн ганц цагаан туулаа. Тэд туулаа би сая гадаа шаа яваад хаасан. Тэр чинь нөгөө таны Африкаас авчирдаг мах чи анаконда могоо байж штэ. Тэр чинь барид идсэн.
баяр хуулаа байхгүй. Өө мөн махач хог. Харин илэрхий тор морноос нь харахад яг харин тийм ээ. Харж кандел тийч махач могоо. Харин тийм юм байж байгаа. Тэр илби юм бол тагтаа махтаа гаргах. Би тэр яг тэгсэн чинь хамгийн гол нь та тайван байгаа зэн. Орсын циркэс авчирдаг ихчлэн хоёр бар байна штэ. Лүсэ тааны хоёр яа. Амжилттай. Бара циркийн сургуультай хоёр бар. Амжилттай шүү. Туяа сургуулийгээ байжрахгүй юу нөгөө хоёртэй чи. Тэгсэн нөгөө хоёр чи нөгөө анаконда могоо гэж хуваагаа хийсэн. Бастад хуваад одоо могоо байх. Могоо байх. Могоо төвчлөр бас бар марыг юм та. Харин тийм ээ. Могоо юу хоёроо тул хоёроо бол. Тэгс тэгс тэгэрлээ арай дуусааг бай. Тэгсэн ингэхгүй юу та. Бара циркийн цаан дамбо. Манай цирк Монгол улсад байгаа ганц цаан дамбо. Дамбо. Дамбо байхгүй юу? За тэгс нөө дамбо ши уур нүрс юм уу яасан? Игчтэй хоёрыг бяцлаа хийсэн. Юусе тань хоёр балкад болсон. Яс юм зэрэг. Энэ суудлын бүрээс барь ярьсан. Тэжтэй юусе тань хоёр. Хайр арьсын ямар хайлтай юм шүү дээ. Дээр нь зигзаг гэдэг нь юу гэж байна? Зигзагаар ойлгохгүй юу? Оо бүр алаа дээлтэй дооё. Тэж дээ. Чи юу нэ миний амьдд өгөхөд ямар хаз жаргалтай яриад байна? Яасан бэ? Тасдаа эцэг яагаад? Яа хэрэг цаа ийм юм. Амьд би үнийгээ барьж идэх та алах тийм гоё харагдаж байна. Тийм ээ. Хамгийн гол та тавиан байна. Тэгсэн ин даамбо хаваа. Даамбо ингэсээ захирлаа. Гадаа хүүдрээд өвөл одоод ич тижэл олдохоо байгаад өнөө даамбоч нь хөөй тураа төй. Сүултээ нүднээс гараа жижигхэн баруу шиг юм болоод. Тэгээ энэ итгэн элчин сайд яамны хэрэг нутаг уцаагаад аваа явсан. Заа баха ямар ч үсэн амьд бид нутаг уцчихээ. Миний хурн цагаа азар хаваа. Хурн цагаа азар гол исэн бид бай. Ойоо. За морьто үзүүлбрээд үзүүл. Ой. Морьто үзүүлбрээд үзүүл та санахгүй байна. Тэр гурвч хөгшрөөд өгөнд орхоо байгаа зөвнөө тэтгэвртэй гарсан штэ. Одоо 100 айл дээр барилга материал цогоо морин тэрэгэн дээр явж байгаа. Бэт. Сай. Жоби хурд руу явсан нэг турбаа хэцсэн морь намайг хараад. Зээ штэ цагаанаа багтаа. Захирлагаа таниад байхгүй юу? Яна ата юу үзүүлж хуухан ажиг юм бэ? Харин тийм ээ. Аа би юу надад таарай тэнэ. Тэгээ харин захирлаа. Тэгээд миний амьдтыг бүгдийг алдсан юм биз дээ? Вэ өөрөөсөө би нэг алдсан шүү дээ. Тэгээд одоо харин ямар ч зүйл үзүүлбэр байгаа. Чи ор. За заадуулдаа хэл. Өөрөөсөө могоо болдгосноо өөрөөсөө туулаа болдгосноо. За бүх юм үзүүл. Ямар ч зүйл нэг юм үзүүлээ та яг уу? Би морь чултаа ууны.
мэдхгүй нэг юм үсүүлүүр бэлтжил гэж. Заа чи баг зүгээр шүү. Болохоор юу? Болохоор юм байна. Заавал яг ориг барьж яваа. Хөөш. Энэ ориг чигээр хүний шийдчихвэл зүгээр биш. Яаж болохоор юу? Мордгоо харьцаа хэлчихэж шүү. Яаж? Юу үлээх үү дараа дээр гараа шүү, доор гараа шүү гэж. Ингэ штэ тэр чи хөө явж. Харин тийм. Энэ барнууд ямар хөөрхий. Болохоор юу? Болохоор юм байна. Ямар азар амьтуд авсан. Амьд үсэл бүх акт чамдаа тавьчих. За. Барааш. Хаанч юу хийх зэрэглээ. Зүгээр болоо. Энэ морин тогтсон усуд. За. Энэ барн тогтсон усуудын бүх гадаад паспортыг цуглуул. Бүгдэрийн визэнд орох юм. Бүгд визэнд ор. Бүгдэрийн гадаад явах юм уу? Шингэний орны бүгдээрээ тойрн. Цирк гэрээ гадаад явах.